2012 онд дэлхийд даяар агаарын бохирдлоос болж 7 сая хүн амьнасаа алдсан байдаг. Амиа алдсан энэ олон хүний ихэнх нь агаарын хит бохирдлтой хотуудад амьдарч байжээ. Агаарыг бохирдуулах олон хүчин зүйлүүд байдгаас хүний биед хамгийн аюултай нь микротоосонцор бохирдул юм. Микротоосонцор нь аж үйлдвэрлэл болон зам тээврийн утаанаас үүсдэг бөгөөд мал аж ахуй, мөн түлшний шаталтаас үүсч болно. Харин бензин болон дизель зэрэг шатхуунаас үүссэн микротоосонцор нь хамгийн аюултай тооцогддог. Маш жижиг хэмжээтэй учраас энэ тоосонцор нь хүний амьсгалын замаар дамжиж улмаар цусны эргэлтэнд нөлөөлж хордуулж эхэлдэг байна. Агаар мандал байдаг озон нь мөн бохирдолд тооцогддог. Байгалаасаа тогтсон энэ элемент нь газарт байх юм бол эрүүл мэндэд аюултай тооцогддог. Озон нь нарны туяан дор азотын хүчил болон байгалийн ууршмтгай бодисын ургуулаас үүсдэг. Гэхдээ зарим тохиолдолд утаа унараас ялгарч болно. Озон нь ургамал ногоог гэмтэх бөгөөд астм, амьсгалын замын өвчтөн хүмүүст хүндээр нөлөөлдөг. Харин автомашины хөдөлгүүр цахилгаан станц гих метийн өндөр химийн шаталт үүсгдэг. Биетүүдээс азотын эсэл гих метийн хортой хинүүд агаарт ялгардаг. Азотын эсэл нь агаарт тарсныхаа дараа азотын хүчил болон хуурч бронхит болон бусад төрлийн өвчлөлийг үүсгдэг. Харин хөхрийн хүчил, бензол, аммиак болон мөн хар тоглог, кадмий зэрэг хортой металл бохирдуулагч нь хүний уушиг, нүд болон хоол боловсруулах хэрэгтэн мэдрэлийн системд нөлөөлж өвчлөл үүсгэн улмаар өвчлөлт төрөлдөг байна.